тэр хөгжлийн банкнаас авсан дээлийн тухай байдаг. Тэгэхээр зүгээр бодохдоо танд бол тийм их мөнгө хэрэггүй шүү дээ. Магадгүй те тэр одоо мөнгөийг яг авсан үнэн үү хэрвээ аваагүй бол авсан байлаа гэхэд яг юунд зарцуулагдсан мөнгө юм болоо те. Хөгжлийн банкнаас баахан олон тэрбум төгрөг улсын их хурлын гишүүд хасаан гэсэн яриа сошиалор бол нэлээ их тархсан байгаа. Тэгэхээр энэ дээр та ямар бодлоо? За хөгжлийн банкнаас би нэг ч төгрөгний зээл аваагүй. За энийг бол манай хөгжлийн банк бол Энх хамгийн гишүүнтэй холбогдсон аж ахуй нэгж одоо нэгч төгрөгний зээл аваагүй гэдгийг бол баталгаажуулаад ингээд албан ёсных нь баталгаагаа юу албан ёсных тодорхойлтуудаа нэгдүгээр гаргаад өгсөн байна. За хоёрдугаар тал бол та бүхэн санаж байгаа. Би 2016 онд хоёр дахь удаага улсын их хурлын гишүүн болоод дөнгөж улсын их хурлын гишүүн болчоод би улсын их хурлын гишүүнээсээ татгалзаад одоо шалгуулъя гэдэг энэ хүсэлтэд гаргацсан шүү дээ. Түтгэлзээд. Одоо манай улсын их хурлын гишүүд чи өөрсдөө хэрэг төвөгт холбогдчоод шалгая гэхээр гүй гүй би одоо улсын их хурлынхаа бүрэн эрхтэй баймир байна гэж нуувчнд үлдчих гээд байгаа юм зү дээ. Тэгэхээр надад бол би улсын их хурлын гишүүний энэ бүрэн эрхийг том дархлаа гэж ерөөсөө үздэггүй шүү дээ. Ер нь энэ яагаад эндээс үүдэлтэй гарсан гэхээр би 2012-16 онд чинь анхны гишүүн болчоод тэгээ сөрөг хүчний гишүүн байсан. Тэгээ сөрөг хүчний гишүүн байхдаа бас энэ хөгжлийн банкыг шалгасан ажлын хэсгийг би өөр ахалж шалгасан байхгүй. Тэгээд энэ ажлын хэсгийг ахалж шалгасан учраас л одоо нөгөө шалгаад үнэн мөнгөний тогтоогоод ингээд ийм компаниуд хууль бусаар одоо ингээд зээл авсан байна аа, тийм ээ. Одоо энэ бонд, Чингис бонд, Самура бонд гэдэг энэ өндөр үнэтэй энэ авсан өндөр хүүтэй авсан зээлүүдийг одоо ийм өгөөж муутай төсөл зарцуулсан байна гэдэг ийм шалгалтын дүнгэл би танилцуулаад улсын хурал дээр ерөнхий прокурор томилогдоход ийм зузаан материалыг та нарт хөгжлийн банкнд шалгасан материалыг авдгалтаа тэмцэх газар прокурорд өгчөөд байхад та нар яагаад шалгадаг юм бэ? Энийг заавалчгүй шалгах дээр үнэн мөнгө тогтоох хэрэгтэй шүү гэж улсын их хурлын чуулган дээрээс одоо намайг байр сууриа илэрхийлсэнийг мэдэх байхаа.